Та бүхэн амар гэрий. Би өнөөдөр нэлээд өөртөө зав гаргахаар шийдлээ. Учир нь өнөөдөр нэгэн тэмдэглэлт өдөр юм байна. Өнөөдөр олон улсын хөдөлмөрчдийн эрхийг хамгаалах өдөр 5 сарын 1. Өнөөдөр тийм одоо жишээ нь цалингаас цалингийн хооронд ажилдаг хин нэгнийг одоо жишээ нь хөлжүүлэх те хин нэгнийг одоо тийм мөнгө төгрөгтэй сайхан амьдрахын төлөө нь одоо жишээ нь зүтгэдэг игэл одоо жишээ нь гэдэг ажилчин хөдөлмөрчин хүн өөрийнхөө эрх ашигын төлөө нэг өдөр амрах ёстой өдөр гэж би бодлоо. Тэгээ би өдөр болгоно аавынхаа төлөө ажилладаг. Аавч одоо намайг морь мал шиг л одоо жишээ нь өдөр болгоно ажиллуулдаг. Тэгмээ ч бас би өнөөдөр зүгээр нэг хэсэг гэрте очиж ирээгээл гараад ирлээ. За тий би өнөөдөр нэг дээрээс одоо хүмүүсийн хүсэлтээр одоо жишээ нь нэг тийм видео хийж байна. Хүмүүсийн одоо чинь хүсэж хүмүүс юу нэг сонирхчийн хүсдэг шүү дээ тий. Хүсэж байгаагаар болохоор одоо чинь юу гэдгийг чиний англи хэл ч юм уу эсвэл орс хэл чинь нэлээд муу атал чигчгүй одоо чинь ингээд олон улсаар цацагддаг энэ YouTube дээр бичлэг хийгээд ингээд мангартаад их чи одоо ичээч мичиж. Энэ болохоор байна шүү дээ YouTube буюу одоо чинь хувь хүн өөрийгөө одоо чинь гэж харуулдаг тийм сайт байхгүй. Тэгэр чинь энэ болохоор хувь хүний эрхийн асуудал. Аа би бүхэл одоо жишээ нь одоо улс үндэстнээ төлөөлж байна гэж одоо хэлэхэд хэцүү шүү дээ. Яагаад гэвэл миний энэ YouTube channel нь болохоор төвх халах culture channel буюу одоо жишээ нь төвх халахын соёлын суу гэсэн нэртэй байна. Би одоо жишээ нь энэ бүрээдүүд цахрууд ч юм уу эсвэл энэ ойрдууд одоо ямар юмд итгэж бишэрдэг одоо жишээ нь ямар зан дадалтай улс вэ гэдгийг одоо жишээ нь гаргаж одоо тэдний ийм тийм гэж тайлбарлаж одоо чадахгүй. А би халах хүн юунд итгэдгийн одоо ширтнэс юунд итгэсээр ирсэн ямар соёл уламжлалтай байдгийг гэдгийг тэр харуулахыг хичээдэг. Тэгээд миний энэ ихэнх видеонууд гадаадынханд зориулагдсан гадаадынхын сэтгэлийг татахад чиглэлсэн байдаг учраас би тэдэнд таалагдах үз тэдэнд ойрхон одоо үг хэлээр бичлэгээ хийхийг оролддог. А тийм учраас одоо юу гэдгийг тэр их агуу хилтэй тий тэр их одоо англи хилтэй тэр их одоо шинэ орс хилтэй тэгээ тэр одоо юу гэдгийг Монгол орныхоос ёс уламжлалыг одоо шинэ ингээ харуулаад байгаа хүн одоо хаач байдгийг магадгүй мэдээж Монгол улсынхаа ёс уламжлалыг харуулах ч олон хүн байдаг л да одоо шинэ яг тэр хилтэй хүн гэвэл одоо аргоч гэж болох юм тий а за тэгээд өшөө бас нэг тийм юм байдаг л да би ингээд ёс уламжлал ингээд соёлын талаар ярих гэхээр одоо заавал бурхны талаар тийм монгол хүний итгэл бишлийн талаар ярих хэрэгтэй болдог. А гэтэл нэг хүн одоо жишээ нь коммент бичсэн та чи юу шашны талаар нилээд буруу ойлголцдог. А би өөрийгөө хувьдаа болохоор шашны талаар нилээд ойлголт сайтай. А эдгээр шашнууд одоо жишээ нь монгол хүнд тохирохгүй ч гэдэг юм уу тийм. Эсвэл монголчууд одоо сайхан юм аа муу юм аа ингээд арилжчих гад байна асуулах гад байна гэж боддог. Монголд одоо жишээ нь хар шар буюу шарын шашин гэж байдаг. Шарын шашин гэхэр мэдээж бурхан шашин буюу буддын шашин. Харын шашин гэвэл одоо тэр эгэл харчуудын итгэж бишрэлдэг тийм шашин шүү дээ. Тэгэхээр чинь одоо жишээ нь ажил хөдлөмөр ихэлдэг, авгаа хүүхэд авдаг тийм хар хүн одоо чинь юунд итгэдэг юм бэ гэж. Мэдээж тэр хүн бол одоо байгаль усандаа мөргөдөг, бурхан дэнгэртэл мөргөдөг шүү дээ. Тэгэхээр тэнгэр гэж мэдээж ойлгож байгаа бидний эцэг бурхан гэж юу юм бэ гэж. Бурхан болохоор биднийг бүрхэн байдаг, биднийг хөвчин байдаг, биднийг хамгаалж байдаг зүйлийг хэлдэг. Хүн бүхэл одоо жишээ нь энэ баялаг бүхэл одоо жишээ нь хоол хүнс те орон сууц энэ бүх одоо зүйлээ байгаль ихэс авдаг. Тэгээ байгаль их бол бүхнийг бүрхэн байдаг, бүхнийг одоо хамгаалан байдаг. Тийм учраас байгаль ихийг бурхан гэдэг. Монголчууд ярьдаг бие чөтгөр хувцас бурхан гэж. Яагаад хувцас бурхан бай гэхээр мэдээж биеийг хамгаалах гэдэг. Биеийг одоо жишээ нь бурхан байдаг. Тийм учраас энэ хүү бурхан байдаг зүйл бол бидний хувьд бурхан юм аа. Тэгээд монгол хүн одоо жишээ нь өнцөрхөг үзэлтэй байдаг аа. Би ч өнцөрхөг үзэлтэй бүр одоо жишээ нь дошны үзэлтэй гэж хэлж болох واخ. Яагаад гэвэл халах гэдэг учраас. Тэгээд энэ хүү монгол хүний өнцөрхөг үзлийг ашиглаад бас монгол хүний тэнэг мунхаг байдлыг ашиглаад тэгээд зарим нэгэн одоо жишээ нь буруу үгийг ашиглаад одоо жишээ нь одоо хүмүүс ингэдэг төрхөөд байдаг хүмүүс интернэтэд бас байна.
Жишээ нь Модун Шанью гэдэг хүнүүгийн хаан хэлсэн байдаг гэж. Алга дарам газрыг бурхан гуйсанч бүг гэж. Энэ үг нь болохоор мэдээж их хэтрүүлэгтэй үг байсан байж таараа. Монгол хүний хувьд байгаль их бурхан байдığım бол байгаль их танаас алга дарам газар харамллаа, алга дарам газар гуйлаа гэхэд та мэдээж өгөх ёстой. Та одоо модын тайрч байна, одоо шинэ тэр ургамлын сүйдгэж байна. Байгаль ихэд цаг хугацаа олгож тэр өөрийн өөрийгөө одоо тэнхээрүүлэх, одоо өөрийгөө өргөмжлөх боломжийг мэдээж олох ёстой. Тийм ч учраас дахын цаастай газар, одоо шинэ шүтлэгтэй газар, одоо шинэ гэж одоо эртнээс одоо дархалцаар ирсэн байдаг. Тийм учраас байгаль их газар харамлуул одоо бурхан те таньс газар харамлуул танд өгөх ёстой. Бас үгсэн хүмүүний чинь бурхан гэдэг те үгсэн хүн таньс газар гуйвал та мэдээж сайхан сэтгэл гаргаж өгөх ёстой. Яагаад ийм одоо чинь бурхангүй юм балай үг одоо чинь тэр хүн хэлсэн юм бэ гэхээр энэ үгийн эсрэг утгатай үг нь бол мэдээж бурхан гуйвал өгдөг юм бол зөвхөр гуйвал өг гэсэн үг шүү дээ. Модон шаньи болохоор одоо бүх нүүдэлчдийн хамгийн одоо хүндэлдэг тий морио харуулж алсан байдаг. Дараа нь эхнэрээ харуулж алсан байдаг. Тэгээ эцгээ харуулж алсан байдаг. Тэгээд ийхүү одоо шин хятад нэг хэсэг байчаад буцаж ирээд иймэрхүү балмад зүйл хийж байгаа хүнийг дагаад бөөнөрөө ингээд бичгнээд явж ийн гэхээр тухайн хүмүүс нь ямар балмад зэрлэг байсан бэ гэж дүгнж хэлмээр байна. Тэгэж энэ одоо шин модон шаньюгийн хэлсэн тэр алга дарам газрыг бурхан гойсонч битгий үг гэсэн үгийг болохоор хятад төөгч хүн битсэн байж та. Энийг хятад хүн битсэн. Тэгээд монгол хүн ийм үг хэлэх үү гэвэл мэдээж үгүй. Гэтэл нэг монгол хүн ийм үг хэлсэн одоо гэж одоо яриад одоо шин бичээд байна л да. Тэр нь болохоор галдан башигт хаан тийм үг хэлсэн юм шиг бичээд байна интернетээр. Монголын газар нутгаас одоо бурхан гойсонч бүү гэж хэлсэн гинэ. Тэгэхээр чин иймэрхүү одоо шин бурхан гэж юу гэдгийг мэдэхгүй одоо Бурхан танд одоо энэ байгаа бүхний чинь одоо заяасан бурхны ивэлэр бүм хүм явагддаг гэж одоо бурханлаг үзэлтэй хүмүүсээс гадна одоо тийм одоо чинь бурхангүй үг хэлж буй хүмүүс байна гэхээр одоо чинь сонирн байгаа юм. Тэгээд үнэхээр л байгаль их буюу бурхан одоо чинь ийм үг хэлсэн хүмүүсээс одоо газрыг авалгүй явах уу тийм хүмүүс яаж газар тогтох вүлээ. Тэ? За тэгэл одоо чинь монголчууд чинь одоо тэр Бурхан гойсон чи одоо бүг гэсэн энэ үгийг бол мэдээж дагддаг үе юм шиг байна. Тэгээд одоо энэ үг нь мэлэт хоо нийлээд хоосон байдаг учраас ч юм уу гадныханд одоо чинь үгдгийн баахан ийм одоо шин сүм дугун одоо шин барих одоо чинь зөвшөөрлөө олгочихсон. Тэгээл ингээл гадныхан өөртөөхөө нөгөө нэг бурханыг ингээл магтаал байдаг тий. Гэтэл чинь ингээд сүмд очиж бурханд мөрөгдөг хүн эсвэл уулын ороо дээр гарч тэнгэр эцэгтэр ойрхон байж нэг хэсэг одоо шин ер нь байгаль ихийг ингэж харах хүсэлтэй хүн хоёр бол итгэл бишрийн хувьд бол мэдээж өөр байж л таарна. Уулын ороо дээр гарч тэнгэр эцэгтэр ойр байж байгаль их хардаг тэр хүн бол одоо шин мэдээж монгол хүн шүү дээ. За тийм энэ нэг юм хөл вэн да. Тэгээд анхаарал тавьсан дээ. Баярлалаа.